За хүн хар сэтгэлийн анхны шаха. Энэ хоёр маань одоо нэг 10 сартай насна. Тэгээ анхны шаха гэж юм да. Вайли хүн хар сэтгэлэр. За өндөг дүрс нь одоо энэ цөөхөн бол мэдээ цагаарсан байна тийм ээ. Одоо маргааш нөгөөдрөөс харц шиг нүд нь гараад ирнэ. А тэгээд 3 хоног дараас сэрвэгнээд ирчихнэ. Тэгэл 5-аас 7 хоногийн дотор өдрийнхөө одоо дархлаа, аав ээжийн арчилгаанаас хамгаан шалтгаалаад эдэр маань сэлэн дээ аав ээжигээ дагаад. А наан нь бас аюулуд байгаа. Энэ хоёрын маань залуу одоо хос учраас хин нэг нь үсээ идэх юм уу те? Тийм шалтгаан гарч иж болно. А тэр шалтгаан нь болохоор орондоо зодлосноос аль эсвэл нэг нь нөгөө дүрсэн цагаараад ирэхээр бас дүрсээ цэвэрлж байгаа. Цагааны цэвэрлж байгаад идэчдэг тал байдаг. Амгигаа. Охин нэмэн тэ. Энэ ер нь. Оо, жоо. Шитэх ууртай. За, болив. Айлаа.